Мишка Эрстрана Узбек Орос төгөөчийн амьтад гарын хоолоор 85-тай та бүхнийг дайлах болно. Бүх төрлийн шорлог, плов, антрикот, Орос, Грузин, Европ болоодыг мэрэгчлийн өндөр түвшинд хийж өгнө. Манай Эрстрана хөрмнэр, анх хамт олны уулзалт, хонхны баяр, алтан мөнгөн хөрмийн ясуулыг найрсаг хамт олон угтан авч үйлчилж байна. 100-120 хүний багтаамжтай та захиалгаар хоолоо хөргүүлж болно. Бид бэлэн. Харилцагчны дугаар 9514 2142.